Дэлхийн эрүүл мэндийн байгууллага цахим болон мобайл технологиг эрүүл мэндийн анхан шатны болон олон нийтийн түвшинд халдварт болон халдварт бус өвчний эрт илрүүлэхт нэвтрүүлэхийг зорж байна. Мобайл технологи нь хөдөлгөөнт хэрэгсэл буюу гар утас, өвчтөнийг хянах багаж, хувийн дижитал төхөөрөмж, бусад wireless хэрэгслийг эмнэлгийн болон нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд ашигладаг арга хэрэгсэл юм. Эрүүл мэндийн болон технологийн компаниуд ашиглахад хялбар мобайл эрүүл мэндийн програм, мониторинг, багаж хэрэгслийг орон нутгийн болон дэлхийн зах зээлд нэвтрүүлж байна. Mobile technology. Мобайл технологи гэдэг бол эрүүл мэндийн тусламж үйлчилгээг хүнд хүргэх тухай юм. Хүн эмнэлэгт ирж тусламж үйлчилгээ авахын оронд эрүүл мэндийн салбараас техникээ аваад хүн дээрээ очиж үйлчилгээ үзүүлнэ гэсэн үг юм. Иймээс мобайл технологиг эрүүл мэндийн анхан шатны түвшинд ашиглах нь цаг хугацааны хувьд тохиромжтой байгаа юм. Одоогийн байдлаар Дэлхийн эрүүл мэндийн байгууллага нь Улаанбаатар хотын алслагдсан дүүрэг болон сумдын эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээг үзүүлдэг. Зарим байгууллагуудад Wi-Fi хүлээн авагчтай зөөврийн Android цусны даралт хэмжигч, ЭКГ буюу зүрхний цахилгаан бичлэг болон хэт тавийн багажийг архаг халдварт бус өвчний эрт илрүүлэг, оншилгоо, менежментэд мөн жирэмсний хяналтанд хэрэглэж эхлээд байна. We hope. Бид халдварт болон халдварт бус өвчлөлөөс урьдчилан сэргийлэхэд ач холбогдол өгч байгаа. Учир нь хүн урт удаан эрүүл амьдрахад энэ төслийн гол зорилго оршиж байгаа юм аа. Халдварт болон халдварт бус өвчний эрт илрүүлэг, оншилгоо, хяналтын цогц эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд GeneXpert хурдавчилсан оношлуурын тест, зөөврийн болон дижитал рентген зэрэг мобайл технологиг нэвтрүүлэх хэрэгцээ байсаар байна. 2014 оноос эхлэн Өмнөговь аймаг болон Сонгинохайрхан дүүрэгт эрүүл мэндийн тогтолцоог бэхжүүлэх стратеги хэрэгжиж байгаа бөгөөд хэмжилтийг дэмжихээр эрүүл мэндийн яам болон орон нутгийн засаг захиргаатай зөвлөлдсөний үндсэн дээр Сонгинохайрхан дүүрэг болон Өмнөговь аймгийг зорилтод орон нутгаар тэр дундаа цаг хугацааны хүрээ санхүүжилтийн хэмжээнээс шалтгаалаад Сонгинохайрхан дүүргээс 2 хороо, Өмнөговь аймгаас 3 сумыг төсөл хэрэгжих хороо сумаар сонгожээ. School? Do you like school? Second grade. Тэгээ сургуульд явах дуртай юу гэж. Yeah. She likes. You like school? Yeah, she likes school. Дөрөв удаа нүүж байна, хоёр удаа нүүж байна. А? Хэдэн нь хэдэн нэг хэсэг нь бол одоо яваа. I did smoke since June. It's possible. It depend. It will depend on weather conditions. Хөдөлгөөн онцлогоогоо тийм ийм сайхан болсон сайхан дэнд туслалцаа байна. Yeah, actually that's the one. Өмнөговь аймаг нь хөдөлгөөнт хүн ам ихтэй. Хөдөлгөөнт хүн ам нь шууд эмнэлгийн тусламж үйлчилгээг авахад бэрхшээлтэй байдаг. Тиймээс ч бид энэ аймгийг сонгосон. Энэхүү төсөл хөтөлбөрийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, Өмнөговь аймгийн засаг захиргаа, Өмнөговь аймгийн эрүүл мэндийн газартай нягт хамтран ажилласны үр дүнээр нэвтрүүлж байгаа юм аа. 15-аас дээш насны залуу, дунд, ахмад насныханд зонхилон тохиолдох халдвар болон халдварт бус өвчин, тухайлбал артерийн даралт ихсэх, зүрхний шигдээс, тархины цус харвалт, хоол боловсруулах замын архаг өвчин, бэлгийн замын халдварт өвчин, сүрьеэ өвчинд эрсдэлтэй хүмүүс, түүнчлэн алслагдсан хөдөө суурин газарт амьдарч буй хүмүүс, ядуу хөгжлийн бэрхшээлтэй, шилжилт хөдөлгөөн орсон хүмүүсийг энэхүү төсөлд хамруулж байгаа юм. Энэ төсөл нь Монгол Солонгос улс хоорондын найрамдлын төсөл гэж хэлж болно. Алслагдсан нутагт амьдардаг орон нутгийн хүн амыг эрүүл байлгах зорилготой төсөл билээ. Энэхүү төслийн үр дүнд зорилтод сум, хороонд амьдарч буй иргэд төдийгүй тухайн орон нутгийн эрүүл мэндийн ажиллагсад мобайл технологийг ашиглаж сурах мэдлэг чадварыг эзэмшиж, эрүүл мэндийн мэдээллийн тогтолцоотой эрүүл таатай амьдрах боломж бүрдэж байгаа юм.